Сайн бацхан үзэгчдээ Төв аймгийн цаг нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. Хүлээн авч үзнэ үү? 2019 оны 8 дугаар сард аймгийн ЗДТГ бат жаргал бүгд найрамдах Солонгос улсын Пентаг хотод ажиллах үеэр тус хотын захирагч Жан Чансуунтай уулзаж аймаг хотын харилцааг өргөжүүлж хамтын ажиллагаа тогтоох талаар санал солилцсон билээ. Энэ үеэр улсын их хурал засгийн газрын гишүүн Батлан хамгаалахын сайд их болдын санаачлаг Пентаг хотын хөрөнгө оруулалтаар аймгийн нийтийн намын санд засаг шинжилгээний ажлыг эхлүүлэхээр болсон юм. Энэхүү ажлыг эрчимжүүлэх хүрээнд аймгийн ЗДТГ бат жаргал бүгд найрамдах Солонгос улсын Пентаг хотын захирагч Жан Чансуун, бүгд найрамдах Солонгос улсын Сөүл хотын их сургуулийн төгсөгчдийн холбооны ерөнхийлөгч тэргүүтэй төлөөлөгчдийг хүлээн авч уулзлаа. Аймгийн нийтийн намын сангийн засаг шинжилгээний ажил одоогийн байдлаар зураг төсөл боловсруулалтын шатандаа явж байгаа бөгөөд зураг төслийн ажлыг 2 дугаар сарын 10-ны өдөрт багтаан дуусгаж тендер сонгон шалгаруулалтыг явуулах юм. Ингэснээр уг ажлыг 4 дугаар сард эхлүүлж 6 дугаар сарын сүүлчээр ашиглалтад хүлээлгэн өгөх юм а. Тэр би төхний хүсэн хүлээж ийсэн засвар шинжилгээний ажил явагдсанаар уншигчд маань ая тухтай сайхан орчинд мэдээлэл авч өөрсдөө хөгжүүлэх юм боломж өрдөж байгаад би төхөн баяртай байгаа. За энэ ажил харга хэмжээ маань 2019 оноос эхэлж хэрэгжиж явж байгаа. Одоо яг төлөвлөгөөнийхэн дагуу зураг төслийн маань ажилд явагдаад 2 сарын ихээр дуусах учиртай. Дараа нь хөрөнгө оруулалтын гүйцэтгэл хийх компани тендер зарлагдаж хугацаанд төлөвлөгөө хийгээд явах ажилтай байгаа. Бид нарт бид өхөн ч гэсэн номын сангад засвар шинжилгээний ажил хийгдэх учраас бид нар одооноос номын сангаа засвар хийлгэхийн тулд бүрэн чөлөөлөх ингээхийн тулд номын сангаа нүүлгэн шилжүүлж байрлах их ажил эхлээд явагдаж байна. Нацаг дөржин нэрэмжит Төв аймгийн нийтийн намын сан нь анх 1944 онд олон түмэнд ном хэвлэлээр үйлчлэх зориулалтаар үйл ажиллагаагаа эхэлж байсан бөгөөд 1990 онд нэг ээлжиндээ 120 хүн хүлээн авах 100 мянган ном байрлуулах хүчин чадал бүхий зориулалтын байранд шилжин орж үйл ажиллагаагаа явуулж байна. Сан хөмрөгтөө 34 мянган ном хэвлэл мэдээллийн материалтай уншигч хэрэглэгчдийн эрэлт хэрэгцээнд тулгуурлан уламжлалт болон орчин үеийн үйлчилгээийг хосолсон 10 нэр төрлийн үйлчилгээг явуулж байна. Аймгийн нийтийн намын санд 2007 онд дээвэр цонх 2 давхрын урсгал засварыг хийж байсан бол 2010 онд 1 давхрал засварын ажлыг хийж байжээ. Энэхүү томоохон засаг шинжилгээний ажил хийгдснээр аймгийн нийтийн намын санд чөлөөт уншлагын танхим нэмэгдэж, уншлагын танхимууд чөлөөт сонголттой болж, нэг ээлжиндээ 170 хүн хүлээн авах боломж бүрдэх юм. Мөн орчин үеийн загварын шийдэл тогтчлолттой 60 хүний суудал бүхий сургалтын танхим бүгд найрамдах Солонгос улсын Пентаг хотын нэрэмж танхимыг шинээр байгуулахаар төлөвлөсөн байна. Би тэд болохоор өнгөрсөн жилийн 9 сараас эхлүүлээд Төв аймагтай холбоо тогтоогоод тэгээд ирж үзээд танилцаад талбайтайгаа танилцаад үзээд хэмжилтийн зураг хийгээд ингээд явж байгаа. Албан ёсоор болохоор 1 сараас эхлээд гэрээгээ хийгээд орж байгаа гэсэн. Тэгээ одоо болохоор бид нар бүх архитектурын зураг болон бүх хоршихуудын цахилгаан сангийн зургууд бүгд орцсон явж байгаа. Ер нь ерөнхийдөө бол 50% та явж байгаа гэсэн. Мөн хажуугаар нь интерьерийн зургийг бас гаргаад явж байгаа. Интерьер зургийг гаргаад захиалагч тал болох Төв аймгийн намын сан болон Пентаг хотын намын сангийн удирдлагуудад бас явуулаад коммент аваад тэр комментийн дагуу бас засах энэ сандыг тэр санал зурагт оруулах ажлыг бас хийж явж байгаа. Уулзалтын үеэр аймгийн ЗДТГ бат жаргал цаашид бүгд найрамдах Солонгос улсын Пентаг хоттой хамтын ажиллагаагаа өргөжүүлэн хөгжүүлэх, хамтын ажиллагааны санамж бичиг байгуулах хүсэлтэй байгаагаа уламжилсан. Энэхүү санамж бичгийг байгуулснаар нийгмийн салбар тэр дундаа эрүүл мэндийн салбарын харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэх, эдийн засгийн хамтын ажиллагааг хөгжүүлэх, Пентаг хотод ажиллах хүч даатгалжуулах хүсэлтэй байгаагаа мөн илэрхийлсэн юм а. Улсын их хурал засгийн газрын гишүүн Батлан хамгаалахын сайд инх болдын санаачлаг дэмжлэгтэйгээр аймгийн ЗДТГ бат жаргал гадаад харилцаа хамтын ажиллагааны хүрээнд бүгд найрамдах Солонгос улсын Сөүл хотын их сургуультай танилцж тус сургуулийн салбар сургуулийг Төв аймагт байгуулах нэгдсэн санал шийдэлд хүрсэн.
Энэ ажлын хүрээнд өнгөрсөн оны 9-р сард Бүгд найрамдах Солонгос улсын Сөүл хотын их сургуулийн ерөнхийлөгч Соос Үнтаг тэргүүтэй төлөөлөгчд манай аймагт хүрэлцэн ирж аймгийн удирдлагуудтай уулзсан. Төв аймаг Бүгд найрамдах Солонгос улсын Сөүл хотын их сургууль хоорондын хамтын ажиллагааны санамж бичгийг үзүүлсэн билээ. Бүгд найрамдах Солонгос улсын Пянтаг хотын захирагчийг манай аймагт ажиллах үеэр Сөүл хотын их сургуулийн төгсөгчдийн холбооны ерөнхийлөгч Чэ Сунхо хүрэлцэн ирсэн юм. Тэрээр хэлэхдээ Сөүл хотын их сургуулийн салбар сургуулийг Монголд байгуулах болсондоо баяртай байна. Энэхүү ажлыг эрчимжүүлэх тал дээр анхааран ажиллаж байгаа гэдгээ онцлсон юм а. За, Сөүл хотын их сургуулийн салбар сургуулийг байгуулах газрынхаа асуудлыг та бүгдтэй ярьсан яг тэр байршил дээр нь 100 модынхоо хорлын тогтоолыг гаргуулад эцлээ шийдвэрлэчихсэн 10.4 газрыг. За, тэгэхээр одоо бидэнд анхаарал татагдж байгаа юм юу вэ гэхээр зэрэг Төв аймагт Сөүл хотын их сургуулийн салбар сургуулийн нэршил юмны нөгөөд хуулийн этгээдийг байгуулах хэрэгтэй байна. Тэгээд газрынхаа асуудлыг тэр хуулийн этгээд дээрээ шийдүүлж явах шаардлагатай. Манайх бол одоо төрийн өмчөд улсын одоо Сөүл хотын сургууль учраас бусад хувийн сургуулиудаас онцлогтой. Нэг ингээд барьнаа гэж шийдсэн бол барихгүй байхгүй одоо болчлоо гэдэг тийм юм байдгүй. 12 сарын 19-нд юуны төгсөгчдийн холбоо юутайгаа сургуультайгаа арга хэмжээ зохион байгуулсан. Тэр арга хэмжээнд Сөүл хотын дарга пак гадаадд ийм global campus байгуулахыг албасаад алсан. Гол нь одоо ингээд нөгөө алдад одоо биднээс ярьж байгаа юмыг алдчихуулаад хаасуулаад ингээд явуулаар 2023 он гэдэг юу хугацаа маань бас наашлах боломжтой учраас биднээс одоо яг энэхээ талаар яг алдчихуулаад одоо аймаг хот хоёр яриад хотолоо цагаад одоо нэг ажлын холбоонд оруулаад ингээд нотаа алдчихуулаад явахаар энэ тайтын үсэсээ хугацааг наашлуулах боломжтой. 101 жилийн түүхтэй Сөүл хотын их сургуулийн салбар сургуулийг Төв аймагт байгуулах төсөл 2019-оос 2023 оны хооронд хэрэгжихээр урьдчилсан төлөвлөгөөнд тусгагдсан бөгөөд хот төлөвлөлт, мэдээлэл, харилцаа холбооны технологи, гадаад хэл гэсэн үндсэн 3 чиглэлээр сургалтын үйл ажиллагаа явуулах тухай Бүгд найрамдах Солонгос улсын талаас илэрхийлсэн бол Төв аймгийн хувьд эдийн засгийн гол салбар болох хөдөө аж ахуйн чиглэлийн нарийн мэргэжилтэд боловсон хүчин бэлтгэх анги байгуулах талаар нэмэлт заалт оруулах тухайга илэрхийлсэн юм а. Нийгмийн салбарын 2019 оны онцлог ажлууд. Бүх шатны боловсролын байгууллагыг хүний хөгжлийн төв болгон хөгжүүлж, эрүүл аюулгүй, ээлтэй орчин бүрдүүлэн, чанартай, хүртээмжтэй үйлчилгээг бий болголоо. 2019 онд улсын төсвийн 23.2 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалтын ажил хийж, ерөнхий боловсролын сургуулийн хүчин чадлыг 960 суудлаар нэмэгдүүлж, 7 суманд 770 ор бүхий дотуур байр, 4 суманд 500 ортой цэцэрлэгийг ашиглалтад оруулснаар суурь боловсролын хамран сургалтын цэвэржин 89.29% хүрч 2016 оны суурь төвшнээс 452 пунктээр сургуулийн өмнөх боловсролын хамран сургалт 83.73% хүрч 389 пунктээр тус ахиж сургалтын хүртээмж нэмэгдлээ. Дээвэр төслийг хэрэгжүүлж орон нутгийн төсвийн 340 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар Мөнгөн морьд сумын цэцэрлэг, Дэлгэр хаан сумын сургууль, Бүжинхэн цэцэрлэгийн А байр, Сүмбэр сумын дотор байрны их засварын ажлыг хийж, улсын төсвийн 300 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар Сэргэлэн сумын сургуулийн их засварыг гүйцэтгэлээ. Хүүхдэд дээлтэй дотуур байр хөтөлбөрийг хэрэгжүүлж, олон улсын байгууллагын болон орон нутгийн төсвийн оролцоотойгоор 376.5 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар Баян, Баянцагаан, Борнуур, Батсүмбэр, Угтаал Сайдам сумын сургууль дотуур байрыг стандартын шаардлага хангасан ариун цэврийн байгууламжтай болголоо. Сургууль цэцэрлэгүүдийн догчлолт, техник тоног төхөөрөмжийг нэмэгдүүлж, сургалтын материалын орчинг сайжрууллаа. Багш нарын мэдлэг боловсролыг дээшлүүлэх, хүүхэд нэг бүрийн хөгжлийг дэмжих чиглэлээр дотоод гадаадын төсөл хөтөлбөр, улс орон нутгийн төсвөөс нийт 966.7 сая төгрөгийн төсөл хэрэгжүүлж, 21 сургуулийн байгалийн ухаан,
технологи, мэдээлэл зүйн кабинетыг хэрэглэгдэхүүнээр хангаж 29 дотор байрны зөөлөн эдлэлийг бүрэн шинжилж, шинээр ашиглалтад орсон дотор байр цэцэрлэгүүдийг техник тоног төхөөрөмжөөр бүрэн хангалаа. Аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа 45 цэцэрлэгийн 154 бүлгийг агаар цэвэршүүлэгчээр бүрэн хангаж, аймаг орон нутгийн төсвийн 14.1 сая төгрөгийн хөрөнгөөр хуулбарт сургалтанд хамрагдах малчин өрхийн 4-5 насныс хүүхдүүдийг сурах бичиг гарын авлагатай болголоо. Сургалтын чанар үр дүнд ахиц гарлаа. Хичээл судлагдсан бүрээр сургалтын чанарыг дээшлүүлэх 3 аяныг зохион байгуулж ажилласнаар сургалтын чанарт тодорхой ахиц гарч, эрсдэлтийн ерөнхий шалгалтын дундаж оноо 499.1 болж, өмнөх оноос 4.5 пунктээр ахиж, түүх, биологи, хими, газар зүйн судлагдсан улсад эхний 1-6 дугаар байрт эренбэрлэгдлээ. Сургалтын чанарыг сайжруулах, улсын төрөлцсөн олимпиадын амжилтыг ахиулах зорилгоор багш сурагчдыг шагнаж урамшуулах болцлыг шинжилэн баталж, шилдэг тэргүүний багш нарын бүрэлдэхүүнтэй зөвлөг багийг ажилуулснаар 2017-оос 2019 онд 11 алт, 5 мөнгө, 7 хүрэл, нийт 23 медаль хүртэж, дээрх болцлын дагуу амжилт гаргасан багш сурагчдыг нийт 20.6 сая төгрөгөөр шагнаж урамшууллаа. Аймгийн засаг даргын ивэлдор математикч сургууль хамт олон олимпиадыг жил бүр зохион байгуулж, математикч сургууль хамт олон уралдаанд нийт 27 сая төгрөгийг зарцууллаа. Монгол Улсын боловсролын их сургуультай 17 чиглэлээр хамтран ажиллах гэрээ байгуулж, улс аймгийн төрөлцсөн олимпиад уралдаан тэмцээнд амжилт гаргаж, эхний 3 байрт шалгарсан, эсэлтийн ерөнхий шалгалтанд 500-аас дээш оноо авсан багш болох хүсэлтэй сурагчдыг Монгол Улсын боловсролын их сургуульд сургалтын төлбөрийн 50% хөнгөлөлтөд суралцуулж, дотор байрны төлбөрийн 50% хөнгөлөлт үзүүлэх, багш нарыг чадваржуулах, чанаржуулах хүрээнд үндсэн болон зайны сургалтуудыг хамтран зохион байгуулах, төлбөрийн хөнгөлөлттэй нөхцлөөр хөрвөн сурах боломж бүрдлээ. Аймгийн хэмжээнд боловсон хүчний нөөцийг бүрдүүлэх, оюутан суралцагчдад бодит дэмжлэг үзүүлэх, бүтээлч үйл ажиллагааг дэмжих зорилгоор төв зөвгийн 2019 тэтгэгдэх хөтөлбөрийг зарлаж, шилдэг 9 оюутныг шалгаруулан 2 дахь жилдээ 9 сая төгрөгийн сургалтын тэтгэлгийг олголоо. Соёл урлагийн байгууллагын материаллык баазыг сайжруулж, үйлчилгээний цар хүрээг нэмэгдүүллээ. Орон нутаг хөгжүүлэх сангаас нийгмийн түншлэлийн хүрээнд сумдын соёлын төвүүдэд 219.7 сая төгрөгийн засвар үйлчилгээ, тоног төхөөрөмжийн хөрөнгө оруулалт хийгдэж, улсын төсвийн 3.8 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар Баян хангай сумын соёлын төвийн их засвар, Баян дэлгэр мөнгөн борт сумдад соёл спортын төв, Дэлгэр хаан суманд соёлын төв шинээр ашиглалтад орж, 2019 онд соёл урлагийн байгууллагууд давхардсан тоогоор 275,736 иргэнд хүрч үйлчиллээ. Монгол Улсын төрийн хошоо шагналт ардын жүжигчин мөр доржин үндэсний 100 жилийн ойг тохиолдуулан хөхөө намжил үндэсний дуур Монгол Улсын төрийн хошоо шагналт ардын жүжигчин бэлгийн дамдын сүрэн их зохиолч нацаг дорж нарын учиртай 3 толгой дуурийг үзэгчдийн хүртэл болголоо. Монгол Улсын ерөнхий сайдын ивэлдор иргэдийг соён гэгэрүүлэх, түүний дотор залуучуудад зөв ухамсар, хүмүүжлийг төлөвшүүлэх зорилгоор хайртай төсөл болон Төв аймаг дахь төрийн албаны салбар зөвлөлттэй хамтран төрийн албан хаагчдын урлагийн их наадмыг 2 дахь удаага амжилттай зохион байгууллаа. Улсын хэмжээнд зохион байгуулсан урлагийн их наадамд 21 аймаг 360 сумын соёлын төвөөс Алтан булаг сумын соёлын төв тэргүүн байрт шалгарсан амжилт үзүүллээ. Улсын их хурлын гишүүн Манзуушрын хутагт сангийн тэргүүн инх болдын санаачлагаар төр хувийн хөвшлийн түншлэлийн хүрээнд 270 орчим тэрбум төгрөгийн төслийг эхлүүлж, Манзуушрын хийдийн суурин дээр Манзуушр соёл, шашин, аялал жуулчлалын зохицолборыг байгуулах шаар тавилаа. Төсөл хөтөлбөрийн хүрээнд аймгийн нийтийн намын санд Солонгос улсын Пьонтаг хотын хөрөнгө оруулалтаар 1.2 тэрбум төгрөгийн засвар шинжилгээний хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр гэрээ байгуулж, орон нутгийн төсвөөс 276 сая төгрөгийг шийдвэрлэлээ. Нийтийн биеийн тамир, спортоор хичээллэх орчин нөхцөлийг бүрдүүллээ. Улсын төсвийн 2.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар Алтан булаг, Баян цогт сумдын спорт заалыг ашиглалтад оруулж, Лүн суманд спорт зохицолборын барилга баригдаж байна. Аймгийн хүүхдийн спортын 6 дугаар их наадмыг спортын 18 төрлөөр зохион байгуулж, 3264 хүүхэдийг хамруулан улсын шигшээд тэмцээнд спортын 23 төрлөөр 262 тамирчин оролцуулан 21 алт, 11 мөнгө, 37 хүрэл, нийт 69 медаль хүртэж, багийн дүнгээр улсын хэмжээнд 3 дугаар байр эзэлсэн амжилтыг гаргалаа.
Төв нэмэх хөгжлийн лигийн сагсан бөмбөгийн тэмцээнийг анх удаа зохион байгуулж 8 багийн 150 тамирчин хурд хүчээ сорин шилдэгүүдэд тодруулж 100 мод сумын ZM Brothers баг төрүүллээ. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг нэмэгдүүллээ. Хүн амд үзүүлэх эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хүртээмж үр дүнд онцгой анхааран ажилласнаар 2017-оос 2019 онд улс орон нутгийн төсөв хөтөлбөр төслөөр эрүүл мэндийн салбарт нийт 7 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын ажлыг хийж Заамар сумын хайласт багт 10 ортой эмнэлэг шинээр ашиглалтад орлоо. Аймгийн нэгдсэн эмнэлгийг бүсийн онцлогоо эмчилгээний төвийн төвшөнд хүргэх зорилт тавин гемодиализын аппарат, суурин дижитал рентген аппарат, зүрхний эхо, ургийн зүрхний бичлэгийн аппарат, илэгний ВЦ вирусын ачаалал тоолох аппарат, уян дуран, дурангийн мэс заслын тоног төхөөрөмж, зөөврийн рентген аппаратыг шийдвэрлэснээр 2019 онд улс орон нутгийн төсвийн 492.3 сая төгрөгийн багаж тоног төхөөрөмжийн хөрөнгө оруулалт хийгдэж стандарт хангалтыг 71% хүргэлээ. Орон нутгийн хөрөнгө оруулалтаар сум өрхийн эрүүл мэндийн төвийг 100% мобайл технологиор хангалаа. 2019 онд орон нутгийн төсвийн 110 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар Алтан булаг, Арх уст, Аргалант, Баян цогт, Мөнгөн морьт, Өндөр ширээт, Сэргэлэн, Сүмбэр, Зээл, Заамар, Эрдэнэ сумдад мобайл технологийн иж бүрдэлд тоног төхөөрөмжийг хүлээлгэн өгснөөр 27 сумын анхан шатны эрүүл мэндийн байгууллагыг мобайл технологиор 100% ханган 37,302 иргэнд тусламж үйлчилгээ үзүүлээд байна. Сүрьеэгүү Төв аймаг хөдөлгөөн өрнүүлэн улсад 1-р байр эзэллээ. 2019 онд Сүрьеэгүү Төв аймаг болох хөдөлгөөн өрнүүлэн орон нутгийн төсвөөс 48.1 сая төгрөгийг шийдвэрлэж Сүрьегийн идэвхтэй илрүүлэг үзлэхийг 27 суманд зохион байгуулж 10,971 иргэнийг зөөврийн рентген шинжилгээнд хамруулж шинэ Сүрье 62 илрүүлэн эмчилгээнд хамруулснаар Сүрье илрүүлэх үзлэг шинжилгээ болцолт улсын уралдаанд 1-р байр эзэллээ. Нүүдлийн амбулаторийн үзлэгийг 27 суманд зохион байгууллаа. Нүүдлийн амбулаторийн үзлэгийг 3 жил дараалан зохион байгуулж, орон нутгийн төсвөөс 65.5 сая төгрөгийг шийдвэрлэн, нарийн мэрэгжлийн эмч нарын нүүдлийн амбулаторийн үзлэгийг 27 суманд ажилуулж, давхарцсан тоогоор 80,998 хүнийг үзлэг, оншилгоо шинжилгээнд хамрууллаа. Эрүүл хүүхэд даяныг зохион байгууллаа. Эрүүл хүүхэд даяны 2-р үе шат болгон эмчилгэн эрүүлжүүлэх үйл ажиллагаанд орон нутгийн төсвөөс 40 сая төгрөгийг шийдвэрлэн 2019 онд аймгийн хэмжээнд 3612 хүүхдийг эмчилэн эрүүлжүүлсэн байна. Хөдөлмөр нийгмийн хамгааллын салбарын хүрээнд иргэдийн хөдөлмөр эрхлэлт нийгмийн хамгааллыг сайжруулан өрхийн орлогыг нэмэгдүүлэх зорилгоор ажил хайгч ажилгүй 1955 иргэнд ганцаарчилсан болон бүлгээр ажил мэргэжлийн чиг баримжаа олгон зөвлөгөө өгч ажил олгогч байгууллагуудаас 1736 ажлын байрны захиалгыг авч 922 иргэнийг ажилд зуучлан 1461 ажлын шинэ байр 11,838 төр ажлын байрыг бий болголоо. 2018-аас 2019 онд хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн 800 сая төгрөгийн жижиг зээлийн санхүүжилтийг хаан төрийн банкар дамжуулан өрхийн үйлдвэрлэл эрхлэгч, аж ахуйн нэгж, бичил бизнес эрхлэгч 10 аж ахуйн нэгж байгууллага 76 иргэнд 739.6 сая төгрөгийн жижиг зээлийг олгож санхүүгийн дэмжлэг үзүүллээ. Төрийн үйлчилгээг хөнгөн шуурхай хүргэх, нийгмийн даатгалын цахим үйлчилгээг нэвтрүүллээ. Нийгмийн даатгалын сангаас үйлчилгээ авах, нийгмийн даатгалын шимтгэл төлөлттэй холбоотой төлбөр зарлаа өөрөө хянах боломжийг олгосон цахим нийгэм даатгалын аппликейшн, шимтгэл төлөгч аж ахуйн нэгжүүдийн тайланг захимжуулах, төрөлцсөн архив хоорондын лавлгааг цахимаар солилцох зэрэг ажлуудыг нэвтрүүлснээр 5312 иргэн уг аппликейшнийг ашиглаж 1762 ажил олгогчийн тайланг бүрэн захимжуулж 325 захим лавлгааны хүсэлт хүлээн авч ажлын 2 өдөрт багтаан захимаар илгээн ажилласан нь даатгуулагчдын цаг зардлыг хэмнэлсэн ажил боллоо. Дэлхийн хүүхдийн өдөр нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн эрхийн тухай конвенц батлагдсны 30 жилийн ойн хүрээнд 4.2 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар Төв аймгийн шүүхийн байранд насанд хүрээгүй гэрч гохирогчийг хамгаалах өрөөг тогтжууллаа. Хүүхдийн нийгмийн амьдралд оролцох эрхийг ханган шийдвэр гаргах төвшөнд хүүхдийн дуу хоолойг сонсож, тэдний санаа бодлыг хүндэтгэн үзэж, гарсан саналыг шийдвэрлэх зорилгоор аймгийн засаг дарга хүүхдийн төлөө зөвлөлийн тэргүүний 2019 оны А-дрop 3-р захирамжийн дагуу хүүхдээ сонсох өдрийг сар бүр зохион байгуулж, аймгийн хэмжээнд нийт 4899 хүүхдийн санал, хүсэл, сэтгэгдэл талархлыг сонсон 723 саналыг
хүлээн авч шийдвэрлэлээ. Хүүхэд залуучуудыг дэмжих чөлөө цагаа зөв боловсон өнгөрөх боломжийг бүрдүүлэх чиглэлээр манлайлагч залуус хөгжлийн сарын аяныг аймгийн засаг даргын тамгын газар Төв аймгийн залуус төрийн бус байгууллагатай хамтран зохион байгуулж Атрын шаан 2019 Атарчин залуусын өдөрлөг арга хэмжээ, Номын хур 2019 ном сонирхогч залуусын уулзалт, Гүй түй захим челленж, захим эерэг орчин бий болгох зорилгоор нэг санаачлаг, нэг эерэг мэдээ давалгаа, Төв аймгийн бизнес эрхлэгч залуусын төв нэмэх 2030 форум, төв нэмэх 2030 залуучуудын спортын баг наадам, эерэг хандлага, эрүүл оюутан аян зэрэг 16 арга хэмжээг зохион байгуулж 3292 залуусыг хамрууллаа.